Шамд хэцүү социализмын үед мөн хааны төрсөн нутагт байгуулагдсан засаг захиргааны нэгжийг хааны нэрээр нэрлэнэ гэдэг амаргүй даваа байсан байж таарна. Энэ эрх чөлөө 800-ыг өртөөлөн бидний сонрыг малааж зүрх сэтгэлийг тэжээж ирсэн дээдсэн ариун нэр хүндийг тээж яваа нутаг ус болоод ч тэрв мөн хааныхын Сүхбаатарчуудын нэрийн хуц болсон олонтой. Агуйг археологч Наван, Айрмын генерал Йондон, цагийг эзэлсэн их аварга буянтай ардын хувьсгалын дууш Таган Таваа улс дахь анхны элчин сайд Магсар хурцын дуурж өггээд дуудуулах нэрн сонсголонтой дуурсаг алдар нь алсын аниртай буурлууд мөн хаан гэдэг тэтэм нэрийг мөрлөн өндийлгэж авч ирсэн юм. Хурц хурдан шандас түлгээрээ Далавангийн хушууныхан Эдүгэгийн мөн хаанчууд хизэнээсээ алдартай. Зөвхөн 20 дугаар зууны ихэнх үе болох 1923 оноос 1943 оны хооронд одтой сайхан наадаж зөвхөн улсын баяр наадмаас тасралтгүй төрөв авч энэ амжилтаа 1995 2009 онуудад давтаж ардын хувьсгалын их баяр цэнгэл наадмын 23 төрөв авсан хосгүй амжилтын эзэд болсон байдаг. Энэ эгэлгүй цуу төлгүүдийн дуутад ган туурайн үлдэс Жанлвыг өртөөлөн авч яваа өдгөө цагийн данжаад уяач нарын нэгэн баярн Сүхбаатар аймгийн мөн хаан сумын унган хүү Эдүгэ төрж өссөн нутаг уснаа залран буй Бураагийн пүрвч билээл орон нутагтаа огшиж уралддаг олны хөлийн газраас сэрвж дайждаг боломж олцооно богцондож бодол санаа нь тэнгэрт явдаг эгэл хүмүүнийг олж сурвалжилснаа танилцуулж байна. За уртнаас л удаан жаргаараа ажил үүсэн сэтгэлтэн бүтээж 10 цагаан буян гэлгэрт тэнгэр мэтэгч дэлхийн мэт баян явж санаад уушин ард түмэнд ажил үүсэн сэтгэлтэн бүтээж яваарай миний өнөр. Ер нь мор үйдэг залуу чумбай гөгшин чумбай мориндээ хайртай, нөхдөдөө хайртай байж мор юу. Би ер нь ширүүлж үзэгүүл уяа. Хайрыг түрүүнд орохгүй өрөө явахаа байх гээд тэр хэлмэтгэхгүй бидний балбаачаатын содоочаар. Тэгээ шодрох шулуун өнөө хөвгтэй сайхан үнэлтэд басдаг. Монгол иргэн жодог юм уудсан энэ цагт. Жодогтойхон иргэн гэж хэлчүүд бас болохоор ер нь хурд татвар шигүү дээ. Хурдмаар сэргэлэн хүн хоёр амдаа шүү дээ. Хурд татвар заавалчгүй тэнийг сэргэлэн тал байдаг юм шиг. Нэг цовоо гэх юм уу. Тэгээд энэ хамгийн гол энэ хүр азрыг бол одоо тэр их дорны агуу яач үржөө гэдэг хүн бий болгосон хурдаад бол үнэхээр гайхалтай хурдаад. Одоо дахиад 100 жилийг бэлтгэхэд одооны унаг сарваага сайн бэлтгэх хэрэгтэй. Адрыг хөнгөн ойрхон ажиллаар үйд. Морийг сайхан шиг нэг 40 хэд хоног явахгүй их насны мөр өлегтэй тавьсан суухгүй дээ. Харгалтай хальдуу адраны тухай. Хуучин уйдгаас нэг араад амдаа үйсэн. Гэхдээ нэг асар гурав торчод тухай хавгын шал газар гардан ирж байсан. Гэхдээ тэр нэг эр хүнд нэг ачлах санагдж байсан. За энэ Төв аймгийн зүүн зүгийн Хэнтис Сүхбаатар зөөснөр одоо хурдтай болохоор болсон. Монгол сайн адууны бүрдэл бий болсон айл онгаа адуу гэдгээр энүүгээр бол одоо хөрвжүүгээ адуу хурдан юм аа, саа юм аа. Энэ сайхан адууг энэ хүн бүрдүүлсэн юм аа хөдөлмөрөөр гэдгийг бол одоо магтан дурсахгүйгээр одоо ярихгүйгээр өнгөрөх аргагүй шүү дээ. Хаврын уяа сайхан байна уу? Ой, хүүхдүүдийн тэжээлбэр жугаа атаунууд аштай болж байна уу? Сайхан харахад бол одоо би мэддэг биш. Энэ дарга тэвэр давгүй авчихвал болтой. Хаврын уяаны онцлог юу байдаг юм бэ? Миний үсэд цагаан өсөөр үйж байсан дөө. Хаврын атуу болохоор яхад нэг ер нь тэнэг махан тамирын барилгүй хөдийнх нь дөрвөн мөцнийхэн тамирыг авалгүй л аштайхан шиг хөнгөрөөхөн шиг богонохон ажилтай байвал оч хурдан дээр хаврын атуу хурд сайтай байгаа тэнгүүр явчихдаг юм дөө. Хэдийгээр бүрвж байгаа ганцхан удаа бүсийн наадамд уралдаж
Улсынхан баяр наадмын өндөр довд хараахан очиж зүрхлээгүй ч дээдсээсэн өвлөж өөрийнхөө малч холч ухаанаар чирээж цогцлоосон унган адууныхын үртэл тухайлбал Далавангийн хушууны хатуу довн дээр цор ганцаараа 3 та төрүүлсэн хар голтой халиун азарганыхын төлийн төл болох Иточуугийн инх хотын нарын шар газар Өвөр хангай аймгийн Баруун Баян улаан сумын уугуул аймгийн алдарт байж Гамбатын босоод илт. Төв аймгийн Баян жаргалын сумын уугуул Донёдогийн хны удмын хөө нийслэлийн морин спорт байжтын тэргүүн мөн хүйсгэлэнгийн Монгол улсын манлайч Галын Батүмэр ахта биелгэлсэн халиун олог соёлонгууд бол чухам энэ нэвтрүүлгийн баатар Бураа Пүрвжмийн унган адуунууд билээ. Өөрийнх нь уйсан ч хурдл жил байдаг. Өрөөлд худалдсан нь ч хурдл жил байдаг. Агуу ухааны эзэн байна гэдэг амар хэлбэрээр бүрэлдэн зохицлоогүй ойлгомжтой. Ер нь бол ажилсаг хичээнгүй авьяас нэрмэл ухаан төрөмлийн уг сурвалж билээ. Ингээд танаа өргөө цагаан гэрийн тань хойморт өвгөн уяаж өндөр бүрвж байгааг өрн залсны учир ийм. Адуу бол одоо язгуур удам гэж ярьж байна тийм үү? Ер нь яг ямар адуу хордоо адуу гэдэг юм бэ? Одоо яах вэ? Удам үнэн эхэн дахиж байсан, аав дахиж байсан. Миний хов хөний бодол болохгүй. Ер нь нэг хордоо адуу юу өөрөө амтшгүй дээ. Нэг онцлог байдаг. Миний шинжээр. Хамрын нөхөн нараа том онгорхой байна уу? Өгөл өрөө түүшин ондоо байна уу? Өгөл тойг борив ондоо байна уу? Өгөл ундаа ондоо. Заавал ч нэг онцлог байж л адуу. Умдаг бол бас юм байх уу? Умдаг байгаа юу ер нь сайн дөө юу. Таан миний өөр юм бодлоо. Одоо яг өвгөн ноён төрөл одоо гадаа адуу үрслээ. Ямар адуу үрсөгээд одоо янсаахан чимээнээр таньсэма гэдэг шиг одоо шинжижсэн гэдэг. Тийм гэсэн. Туурайн чимээгээр шинждэг гэдэг. Таавал одоо тэрийг бас мэдэх үү? Би одоо тэрийг сайн мэдэхгүй. Ер нь янцхах дуу тийм одоо азарган талдаа бол тийм бүдүүн дүүхэн шиг тийм хоолойтой байвал би ер нь зүгээр юм уу гэж сандгийн. Их насны мөр ер нь туурайн чимээ гоцтой их насны хурд их насны. Ер нь туурайн чимээ ер нэг саймар тарлах 10 одоо тийм хэлээд яг жоохон уяа дотоогон шиг мөр тарлах хоёрын нэг мөрний туурайн чимээ илүү дээ. Та түн миний халуун газар жоохон туурай ол нэмгийн таадаа байсан гэдэг гэсэн. Улдаад байдаг гэсэн юм яасан. Улдна. Тавг муутай. Хүнээр юм бол одоо ингээд энэ алга дарам энэ газараа мах муутай юм уу? Илгэн дүүний тавгтай байдаг байсан. Тэрийг та яаж зохицуулах вэ? Тэрийг одоо яаж зохицуулах сайн хоо ер нь одоо хужиртай нуурын жоохон зогсоовол дээр байдгийн. Гөх тавстай ус дор насангуудаа тэрүүн тогтоовол дээр байдаг. Өсгөний хахах гад байдгийн. Сүүлийн юу шуудад бас нэг жоохон сургамж өгөхөд бас. Тэр халуун газрын үртэл одоо туурай тавг тийм гараад байна уу? Та тэрийг зассан уу? Гайв. Тэр нэг яага засуух хатаавн дээр хүүг нь сайхан гоё тууртай. Шууны өндгөн дээгүүр гарахад шууны өндөг хагалахгүйгээр одоо ингээд аяг томтой гэсэн үг шүү. Гоо том биш. Одоо ухаантай хундаг юм сайхан хөнгө. Аяг хөнгөр. Тий хөнгөр. Аяг ихтэй. Тий. Тий гүнөө тавьдгийг. Тэгээд тэр гүүгнийхээ юугаар дамжуул зассан. Тий. Тэр танай уян дээр нэг сартай хараадраг ба штэ. Тий. Битүү азрах юм. Энэ одоо ямар шинж ядуу? Та энэ одоо нэг хэлээд. Энэ одоо шинж ядуу би тэр нэг араатан гөрөөтөн элбүүнтэй адилхан сайн шинжиж мэдэхгүй. Миний өөрөө бодлоор миний хажуу азрагны аав нь тийм нэг жоохон хариугүй хурцсан чинээ хонгол азраг байсан хүн хараад голдог байсан. Энэ тийм бэрс шиг адуу энэ төр байна энэ төр ярьдаг та. Тий. Би нэг бэрсэн хэлбэртэй юм уу? Тэгээд нэг айтер очурдтай байгаад үзүүрэн бод ирэхгүй бах дөрвөн мө сайтай юм дотор боддгийг. Хөл ер нь их өөр юм байна тийм ээ? Тий. Хаасан гац шиг. Тий. Хооронд одоо тэр дөрвөн мөчний хооронд зай их. Ер нь хурд адуу амжихгүй те. Хурдмаар сэргэлэн хүн хоёр амдаа шүү дээ. Хурд адуу заавалчгүй тэнийг сэргэлэн тал байдаг юм шиг. Нэг цовоо гэх юм уу одоо хүнээр юм. Ер нь энэ одоо энэ хараадрын тийм шинж байна уу? Би энийг сайхан цовоо. Ямар шинжинд төрөх вэ? Одоо би энийг одоо цахаа тамдаа тэнийг перд шинжтэй мөдөж дотроо бодож явдаг. Ухаандаа дөрвөн мөд сайхантай, би жоохонтой хэрнээсээ булчин шүрмөс сайтай. Энэ одоо жижиг хөрөмөр шүү дээ. Нэг жижиг шагаа шиг хөрөмөр. Тий. Толгой нэг томоогүй. Тий.
Энэ адуу яадаг адуу. Таны өөрийн чадам уу юм хийж л арай өөр юм шиг. Оо энэ миний өөрийн унаган адуудаа энэ Сүхбаатар аймгийн Ерэмөнхий адууны нэг багсуулаас нь авсан гэртэн дээр мэд. Тэгээд тэрүүний Юуг нь авсан? Энэ адууг уу? энэ адуугийн аав юм. За. Тэгээд энэ манай их хүү зарсандаа хоошоо тэр шүгүр хурммар гээд энэ даваа хүн тэр уяад байдаг тэр энтэл юу аав нэг адуу нэг аав нэг эцэгтэй юмар. Тэгээд тэрүүнийг хэний галын бат төмөр битүү үрээ аваачиж усад тавд оруулсандаа хэл байлаа. Тэр энэ нэг аав яа. Цэг нэгтэй. Тий. Аав энэ бол би зүгээр худантай азар тавихад төл хаяныг санаад л тэгээд төлөө яа төрийн нааданд хүртэл орсоо. Томчтой хадаг мадаг зүүч гэсэн бас энэ орж ирж байсан орсон адуу тийм үү? Аль энэ жижиг хөрөн чинь таны. оо энэ яг хөр манай донд хүүгүй юм энэ хүүхэд багсаад үрээ морон сурсан энэ жижиг нааданд бол ганцхан нүрзээ оруулсан харагдан хоёр ч орсон уу та тий. Энэ хажуудлынх нь хөрөн адуу байна шүү дээ. Тий. Энэ дэлтэй хөрөн ч бас арай өөр хийс. Энэ цусарсаад үргүй. Одоо энэ галын Батмал манай донд нүрзээд өгсөн бэлгийн давыг тэгээ манай адууны ихтэй одоо халиу азарга тэр одоо босоо адуу орсод адуу байдгийн энэ юм сайхан хурдуу бас цусарсан гэд манайхан жоохон тэгээд тэрч буруу юм байхгүй л дээ. Жарчмын жарчмаараа байлгүй яг хуу шүтлүүрээдээ тэгээ шатаад үрээтэй уралдах гаар энэ бас гошуу алгасч уралж үзсэн. Уулын дочид нэгэн яамны уралдаад 100 гаруй шат залан адун шүтлүүрээ очиж бараг 70 төгсөн. Энэ жил Хэнти аймгийн юунд Баяванд очиж бас шат залангийн босоотой уралдаанд очиж яамны босоотой очиж бас 70 төгсөн. Тэгээд ер нь насныхаа адуу танилцахгүй юм билээ дээ. Сайн ууж чадсан. Магнаа сохлог туур муруу шалгуур юм биш үү? Тийм билээ. Энэ усууд одоо адууг шинжих биш одоо тийм хандгаа хэлбэрийн адуу байхад орхоно юм уу гэж би тэр аратан гүрсгүй мэдхгүй дээ. Ер нь тийм хандгаа толгойтой, дээгүүр толгойтой. Тэг өөртөө тохирсон дөрвөн босоотой жоохон уяал жоохон ороо байж магадгүй гэсэн юм би. Махмуутай, бэр муутай юм билээ. Тэгээд залуу бас уяагийн зогсоолох юм байлгүй юу гоё юм. Танай адууны дээд өгшил одоо эртэн дээр үе дээд өгшлөг би 1966 онд л би нэг 10 хэдтэй багцууд адуун дүнэн дуртай эхээс хахтал бараг тэгж ойцсон юм уу яасан тэгээд засаг адуу харилж байсан би чэдэржгээд нэг хүн наадыг ер нь морин дуртай хүн болж магадгүй энэ ирээд өвтэй хүүгээд наадыг нэг жоохон банд аваад л тэгээд 1966 онд л би засаг адуу хариулж ил тэгээд өдий хөвч байна да. Я тэр адууны өшиг болоод тэр хахаа таван тэр энэ хуучнаар юм бол эртэн дээр үеийн одоо банд адуу гэж ярьдгийн дөө тэр одоо үеийн банд үеийн адууны бодвол тэрнээс арай өмнөх банд адууны нэг адуу аваад манай аав азраг тавьж өгөөд их тал нь манай өөрийн адуу тэгээд 1967 онд би хүрэн даагуулж сумандаа төрүүлгээд шазаалан шүтлэн төрүүлгээ соёолн болдог жилэн би цэргийн албанд яваад л тэгээд одоо тэрнээс хойш тэр засагт нэгдний малвар маллаад гол адуу хариулаад л өдөө хүрээд 1990 онд би хөвслийн адуу өнч юм уу тогтоолгүй өдөө хүрсэн дээ. Таны харгалтай халиунч одоо яг их нь ямар өгчлээ адуу юм? Оо их нь болоод тэр хахаа таван дээр одоо энэ хуучин Цэцэн аймгийн хардлагын байсын гушууны босоо савдэр гэж хурдаа зэрэг байсан тэрүүний төл хүүнээс гарсан юм. Норин толгой дугуурсан гэдэг хүн наадад нь хурдан хол зэрэг байсан тэрүүнийг өгсөн юм. Эцэг тал нь болоод тэр хатаан дээр одоо сүүлийн үед болох гарын усууд ярихгүй байхan дөө энэ Сүхбаатар аймгийн хуучин ёстой байшин гушууны баатуудаар жигдэг хүн бүрэнгийн уурхаач нар ирээд тэр адуунд болох гар бол харин ёстой эриамантай хүн байсан юм да. Энэ бас л баян адууны гомээр сүцэг болон гэдэг хүний галтар азрын төл алаг даг аваад энэ хордоо дуу гэж явангуудаа азар тавиад алаг адуутай болоод тэгээд өөрөө энэ манай Далавангийн гушуунд нэг өдөр баатуудаар 4 төрөө авч байсан. Би 3 төрөө 2 жил дараалан авч байсан. Тэгээд баатуудаар 4 төрөө авангуудаа 4 хөргөтөө нэгдлээс эр хөр адуу ачирж өгөхөд
3-ын нөгөө хийнгүүтээ нэгийн үлдээгээл азраг тавьсан. Азраг тавиад дэлдэн хөрөнгөдөг одоо хурдан төлний адуу тодорхой даван дээр одоо тэр үеийн төл миний хурдан хул азраг гараад тэгээ энэ усуудыг хоцсон усууд нэг айтар босаадуу гэдээ одоо галахтаяар бахирах юм. Босаадуугийн нэрийг үл одоо ёо үзээтэй одоо тэр толгой үндэг гэдэг хүн гаргасан байх. Сүүлийн үед босаадуу гаргасан хүн галах даяар гаргасан хүн хөрхий энэ авсан энэ гамбата дулуунсрын эднэсэл надаас авч гаргасан болохоос бол одоо орон нутгтаа бол би өөрийгөө бас мэлийн дээгүүр гаргасан болов гэсэн тийм. Тэр дэлгэн хүрний адуу тэгээд 4 дааг байн давангуудаа ганцхан тэр дэлгэн хүн баадуудаар үлдээсэн. Тэгээд тэр баадуудаар чиг бол одоо сүүлийн үед хүн ярих хаж байж. Тэгээд тэр нэгдлийн 1000 адуунаас ирсэн даагаар азраг тавиад тэрийг үе удам нь одоо төрийн наадмын төрөл айраг түмэнд орж байгаа. Болохоор баатуудэр чигүүл бивэл одоо нэгтлэхийг хүлгэж би өөрөө бол дүгүнж явдгийн дотроо. Тэр адууны угсаа наадад хүрээд түм ахтууд нь заримд нь бэлгэнд очоо, заримд нь 5-10 саасаар өгөөд өөрийнхөө өр хөвгөдөд өгөөд эдэн усыг баярлуулад, ард түмний минь баярлуулад одоо ингээд би сумынхаа одоо 40 жил гарan би одоо энэ адуу би одоо 50 жил хадгалж байна. Хадгалж байсан юм үр ашигаар одоо манай хүүхдүүд өөрөө уламжилж ууж хүлээд одоо хамгийн их батөрөлн нүрцээ сууг байдаг одоо гүнчин гэдэг нөхөө байдаг. Тэр одоо ууж хотлуулаад өнөө жил хүртэл одоо сумынхаа нааданд 40 жил одоо нэг унган саарал азаргаа төрүүлгээд одоо наадад бол одоо миний хүний хувьд бол ер нь 40 гаруй жил хадгалаад ийм амьд төрнө гэдгийг бол би өөрийгөө бас нэг сайхан эрхэн цагтаа бас хэмжээндээ салгиж явсан юм байна. Сайн модор эрдэм алтан туурдаг гэдгийг хүмж явсан байна гэж өөртөө дүнэлтөгч үр хүүхэд хайн нөхөр аль нэгэндээ бол би бас баярлж явдгийн. Тэгээд яг манай Монголын ард түмэн наадыг хүндэтдэг Сүхбаатар чуудын дотроо Цэцэн хаангийн Далавангийнхаа ард түмэнд бол одоо туйлын одоо бүгдээрэнд нь өрөвтэйгээр адилхан жишж бодож 10 саан буян дэлгэрч явах байхад гэж ингэж бодож явдгийн. Тэр Далавангийн хошууны одоо гүүгээр л гашир адуу бий болсон. Дандаа Далавангийн хошуунаас гүүгээ авдаг байсан гэж өгнөний ярьдаг. Энэ хэр ортой вэ? Одоо энэ ортой байж болох юм энэ Далавангийн гошууны баян шарав дөрж гэдэг хүн байсан гинлээ. Тэр баян шарав дөрж гэдэг хүн болоод хаа даваан дээр өвгөн чамаас вэ азраг тавих үрээ авъя гэсэн гинлээ. Энэ 10,000 гаруй адуу энэ цээл энэ арын талаагаар бүгдийн суглаагаад л нэгднгийн төрүүлдэг хээр үрээг юм авъя гэж магадгүй шүү. Бичээ ноён дүзүүлээрэ гэсэн гинлээ. Одоо ноён хүн чөөрх юм гошуунтай хордатуу гаргачихгүй гэж бодоо байлгүй дээ, харамлаагүй байлгүй дээ. Тэгээд л хамгийн сүүл нэг шар үстэй хээр даагаарсан тэрийг энийг заагаад аваасан юм лээ. Тэгээд тэр нь одоо өвгөн ноёны одоо ямар хурдан хээр чивлээ тийм азаргал болсон юм лээ. Ер нь Далавангийн гошууны баян шарвдорчийн адуу гэдэг бас хордатуутай байдаг. Бас нэг элбэг хөрөнгө гэдэг гүйж аваасан гэдэг хонин зээрдэг гэдгийг аваачиж бас тавьдаг. Нэг тиймэрхүү юм ярьдгийн. Та улсад ягаад очиж уралддаг юм бэ? Улсад уралдахад одоо яах вэ? Эртэн дээр л одоо одоо тэр хүүхэд багсуултаа тэр үед чинь одоо би ч юм уу тийм нэг чигээрээ одоо хүний өвгөнд ордог гэдэг юм уу? Бас нэг ахаа одоо мал хариулаад одоо бас нэг тэр үнтэй мэрийгээд тэр хүн үедээ тэгээ энэ хүн хавтаа нормалда оролцсогээд ер нь одоо өөрийн эрийн ядуудаар болохоос яг тэр хүн үедээ бол манайхны чи яг мэрийгэж явсан Сүхбаатар аймгаас юм уу хэмтээгээ тэр утга байдгүй юм л да. Нэг заргаатын үе байсан. Хүний одоо бас нэг тийм нэг эрхийн анжаар зам болдгоо байсан юм уу яасан. Тэгэхээр түрүүний яриараа орё. Харгалтай халдуу алраны тухай
халиу адрага та хэдийнээс ууж ихэлсэн? Даагнаас нь үйсэн. За би дааганд нэг суугуудаа гойж нэг сумандаа вэ нэг тавд оруулаад тэгээ шүтлүү үрээ ууж аман хүзүүлэгдээд шазаалан үрээ ер нь ягаад нэг төргүүлж ордгон гэж оролдоод шазаалан үрээ ууж хүргэний маань хонгор хурдан үрүүл хавгаа гэдэг юм да төмийн огсон дээр тэр бас төрүүлээд миний хаман хүзүүлдээд тэгээ харгалтай халиунагаа би гачиг азарга онж гуравт оруулаад тэгээ миний гар бити хөдөлгөөр гэсэн тэгээд явсан ганцаараа явсан тэгээд ирээд үзүүрээд нэг жоохон буутрээд гуравт орсон юм аа тэгээ зурцсан азрахтай хүн хөөхөд энэ ямар уулаад явах вэ пайзын авцсан тэгээ тэр үедээ зэрэг үе байсан дөө одоо сүүлийн үеийн багсвал дими юм яриад явах дарга нараа зархаад одоо өндөр настай нэг хүн би тэр үний саарл дацхыг омд нь оруулчих байсан. Тэгээ би ер нь тийм нэг ам гатуутай тийм айтарч хүн байгаагүй одоо л хамаагүй жилчээд байдаг нь ухаасар. Одоо настай азар 103 аймаг оролддог юм аа. Манай галахчуудын ёс. Ирэх жил би уйнаа. Шангийн дарга болдоо сумын одоо зохион байгуулсан та хоёр ирэх жил би нүдийг чинь дэхгүй ч гэнэ шүтэнсний юм одоо би уйна гэж хэлээд гарсан. Гэхдээ ирэх жил нь яг одоо бүтэн жил би ер нь яаж үйдгийг нэг бодсон. Хуучин үйдгийг яг адилхан үйсэн. Шөн би яг хоолын гасдаг байсан. Тэгээ тэр үн ч одоо яг даацч байсан юм үйдэг нэг хаваараа байж үйсэн. Өглөө азраг тоолоод гарч байхад тэр үед ч одоо яг заргааталтай байсан харин эртмордодгүй байсан. Азраг тоолоод гарч байхад хоёр гүйтэн тэр үед хөөсөөхөлдөө хоёр гүйтээ очиод л өхөсүүнээ боголд явуулсан. Харгалтай халиун азраага мөн хааны тэгшоогоор төрүүлж ирэхдээ зүгээр ч нэг төрүүлээгүй. Холын хол бүр холын хол ирснийхэн нотолгоо халиун азраага хөлсөө хосуулчгаад сумын наадмын суусрын гүйдэл шинхаар наадсан талбайг 3 та тойрж байхад аман хүзүүнийх нь азраага барианд орж ирж байсан гэдэг. Тэгээ манай лагвагийн шарах гэдэг ер нь одоо энэ суманд олон айрыг түрүүнд орцсон олон төр айрыг байна. Гэхдээ нэг асар гурав тойрч идэх бол лагвагийн шарах газар гардан ирж байсан. Гэхдээ тэр нэг эр хүнд нэг аштай ханаад байсан. 91 он төрүүлээд 90 он төрүүлээд 89 он 3 жил дараа төрүүлсэн. Далавангийн гушуунд ойрын 50 жил 3 жил дараа төрүүлсэн азар байдгүй. Миний сар халиу азар байдаг. Санадуу түгши Дуртахада үлдээсэн харгалтай хайлууми Уурскана урэгиши Үзэндээ дүнгөрсөн хайлууми Дурсанадуу түгши Тэгээ аймаг төрүүлсэн уулын сумын бодаа зэрэг хэний мишгийн баазар уяад өөрийнх нь унган адуу. Тэрийг уяад уулын аймаг төрүүлсэн 70 галтар азар хоёулаад ирсэн. Тэгээд чи яхад жаалгаа 495 номертой моцсон. Манай энэ сайхнагийн хүүхэн том нэнжин гэдэг жаалуунсан. 945 гэсэн номер байсан. Юун ч тийм олон тоо байсан. Тэгээ миний хоног жоохон болж үзвэл ирэхээ төхөөд ирэхээр номер он гарч ирээд гэж хэлсэн. Доош нь тэгдэг орж ирсэн. За тэр болоо тэр хаадаан дээр өөрөө ч бас нэг тийм хүн юмтай одоо нэг өрөөж хайлунгад цагаан хоолны нэг муу юм саасан шүү байсан юм а. Тэр үед хөвчөөгүй. Та яшиг дараа гэсэн тонгоот тэгээд л байжсэн. Цагаан хоолны дээр чичаад л шагнаад байж байсан. Тэгээд хүзүүч ингээд нэг хелметийн датуу овооны хажууд үгээр гаргадаг юм. Нэг ингээд тойрохоор хелметэр тойрдог юм. Тэгээ зам нийлдэг юм одоо аймаг болоход. Тэгээ миний халиу газар дээрээс эхлэнгүүтээ саарл газар номер мэддэхгүй саарл газар 500 м явдаг хол тасралаад болсон. Номер мэддэхгүй байнта ослоо яхинта халиуныг саарл гэж байгаа гэж бодоод мөсөө. Цагаан хайлуунаатай холдооч тийм үү? Тийм тэгээд л чагнаад байсан олон холдлоо гэдэг. Тэгээд тэр хелметрийн тойргоо миний халиу газар 13 газартай ганцраа тасарсан. Тэгэхээр энэ авраг донд инкегийн зэр задрах нэг хандсан. Жохон зов.
Тэгээ нэг хилметрийн дотор болоод тэр хатаман дээр дандар дотор энэ тэр дараах энэ суулгаж явсан юм гэлээ тэр мишгийн баазар дадантай энэ тэр. Тэгээ дөтөр нь ороод ирэхгүй ард нь явсаа зэрэг юм. Тэгээ замын уулзуур дээр нэг ханилсан одоо дүүрээ сав давхар үеийн адуу салгаж өгдөө болохгүй гэсэн жоохон үргэсэн юм уу яасан бэ? Тэгээд нэг миний өөрийн хилметрж мэдэх штэ нэг тар хагсын газар төрүүлсэн айл газар. Сочны хатар тэрд айгүй үлийн энэ дөрөв бүдрэх гэж байсан. Тэгээ зодсон газаргууд бүдрээд очоод өгдөггүй яг. Одоо наад чунгуудын бүгдээр ижимд бахархсан дуун бүгдээрээ босгосон. Тэр нэг манай монголчуудын галахын сайхан сэтгэлийг би дэмжиж болов. Миний аз чороо үз азармаа цуцаагүй юм байна гэдэг сэтгэл орж ирсэн. Халиу багш хэр төл сайтай юу юм? Төл одоо ер нь одоо тэр хатаман дээр нарийн шарга болоод тэр хатаман дээр төлнө. Тэр хулан хул гэдэг байгаа төлнө. Одоо тэгээд тэр улсын наадамд очсон охин төл гарсан одоо би тэр хүрхэн сайхан одоо өгсөн байсан юм аа. Нэг хол саяолон усаж төрүүлсэн. Төл төлдөггүй. Харгалтай халуун газрах тайгаан зүс ижил зүрх зориг бүр ижил адуу бол улсын баяр наадамд айргийн тав турдалсан халуун алаг соёолон. Энэ халуун алаг Галын бат төмрийнхэн дөрвөн үерээ улсад морь аригдуулах алтан боломжийг олгосон ховтой хүлэг юм. Халуун алгийг ижил дундаас нь хэрхэн олж харсан, мөн хоёсгалан хинээс яаж авсан, бат төмөргөөд хэрхэн очсон дүү өөрөө сонион. Одоо адуу харуулсан заасан ярьсан. Тэгээд танд нэг дэлтэй халуун алаг хайлаа үрээ байна да энэ ямар хөшл энэ чинь авъя гэдгсэн. Тэгэхээр нэг хэсэг дуугаа ороод манай үгүй суусан чи энэ хариуг адаг дагш гэмээр яах гэдэг өөр юм харуул. Маргааш дахиад ядууд хонсын тэр шиг дахиад оолн тэгээ хонцгоо гэд. Тэгээд маргааш нэг авах морьдоо босоод илтээ шүү морьд авсан л доош адуу айтсан. Машинууд яг ачих бол энэ тэрэ болоод морьд аваад ингээд яах гэсэн. Очигээд өмнөхөр тэрийг авах гээд байгаа юм гээд. Хүлээд авахаас яах вэ? Тэгээд тэр хайлаа олдог үрийг шүтлүүрээ авч хойдны хязгаарлан их хурдан байж байгаа. Ханаад хүрээд улсын наадамд бас нэг алтан гэрлийн хүрээ азрах сувдан хоёртой гуруулхана энэ цагаан хөтлөөд өгсөн шүү дээ. Харамгүй сайхан сэтгэлээр өгсөн юм. Тэгээ сайхан сэтгэлээр өгсөн юм болж идэг гэдгийг л хараалаад байгаа юм л да. Тэр чинь надаар дамжаад Баттмөр мөнх хойсгалан аваад ахтаа өгөөд мөнх хойсгалан одоо амьдрал дээр тийм л юм болсон. Би одоо аваа гэж авцсан. Наашаа яваад явж байгаа гутаад мөнхий намайг нөгөө дурлаад аваад авахаар бодсон юм шиг байна. Би хайлбаад нэг аав шүү гээл. Ямар ч тийм төвшөөрөл байхгүй. Энэ минийх шиг л гэж байгаа байхгүй. Цагааны тооч яриа. Яригдаагүй. Ерөөсөө би өөрөө ачлаа. За тэгэхээр манай галд орд ирж байна гэдгийг тодорхой боллоо. Тэгээд л мөг өөний минийх шиг авцсан. Тэгэхээр энэ аргагүй тэр хайлбаа азрааных нь дээд адууных нь хөшл байсан юм байлаа. Тэгээд адуугаа мэддэг, адуугаа хандаг. Бас хүнд юм өгөөл өгсөн юм чанартай юм өгч тийм сайхан сэтгэлтэй хүн байна гэж бодож явдгийг. Шаргад өгсөн таны унгаа дуу яав. Миний хайлуу бацны төл. Тэгээ усад очиж ордод яг нэг хоёр үсэд баруун хойныг аймагт нэг үсэд доромцод аймагт үсэд нэг хоёр л айгдсан. Тэгээ жижиг ордоод нэг 6-7 төр үсэг юм гинэ. Шар газар нь манай өгч дээр ирж уягдаад тэгээд инкот одоо над дээр хараа газар авчихсан юм. Өөрөнгө өндөргийн наадамд ч айрагдуулж, дорнотод ч дорнотын зүмст айрагдуулаад, хоёр том наадам төсгийн наадамд шараа айрагдуулсан. Тэгээ энэний дараа одоо манай босоод илтээ эзэн гамбаа хавтнууд бүрж угаад бөөнөр очсон. Босоод илт чинь одоо аль азрын төлөв? Босоод илт удаа тэр хахаа таман дээр миний хурдан хол азар халиу азрагны хурдан хол азраг байсан. Тэр үл халиуны эцэг нөө? Аав. Тэгээ тэр үний төлгөө юм тэгээд би нэг одоо нэг 1000 гаруй атуунаас л өөрөө төл өгч магадгүй гэдэл нэг бэлсэн хөр азар авч хоцорсон. Тэгээд тэр үний төл юмдаг. Тэгээ би энэ дунд туу нүцэдээ өгсөн. Тэгээд нэг даа бас нэг суманда өнгөлүүлээд шүтлэн өнгөлүүлээд шазаалан 3-т орсон уу 4-т орсон уу. Соёолон бас нэг ам хөзүүлсэн яасан. Тэгээд Ганбат гэдэг хүн аваачаад л сайхан төрийн том наадам сайхан нэрийг гаргасан. Тэр зэрэг маань бол үнэхээр алхын одоо морь сонирхдаг морины одоо сайхан ээжд бол одоо хэлэх бах. Үнэхээр л одоо төрцөн сайхан хүлэг. Одоо яг эд эренгүүтэл ер нь хордлсон. Тэр ирсэн жилээ их урд улсын наадам тэгээд дараа жил нахад тэр
амжилтаа батлаад дахиад тэрийг дахиад 2 дахь харагдсан. Тэгэхээр л эр хүнд хоорхон заяах хүлээл гэж би одоо үздэг. Тэгээд тэр уралдаанд бол бас их аз зохиосон агуу шарга одоо төрийн амгалан төрийн ажнаа шарга гэж тэр агуу адуутай уралдаж одоо 3 төрийн наадамд их урдад 3 мордохтой хамт уралдаж байгаа. Гурвалданд нь хамт аргисанд нь бас нэг адуу сонирхч морины сүүл боож явдаг хүний үед их том бохрахал их аз завшаа зохиосон гэж би бодож явдгийг. Тэгээд энэ хамгийн гол энэ хүр азрыг бол одоо тэр их дорны их агуу яач Бүрүжөө гэдэг хүн бий болгосон хурдаа дуу бол үнэхээр гайхалтай хурдаа дуу. Бий болгосон хүн ба гэж би одоо Бүрүжөө байхыг бол одоо тэр цагаас хойш анх 2005 онд уулзсан цагаас хойш сайхан орж гарч одоо байнга зөвлөгөө авч адуугаар нь одоо биширч явдаг хүний хувьд гэдэг хүрээ азарга тэг сайхан ордлуулаад ер нь надтай ирсэн адуулгын үнэхэр сайхан тохирч ирсэн. Миний найз нөхдөж хамт очиод авч ирсэн. Ер нь хүнд адууг өгтөө сэтгэлээс өгч чаддаг хурдан адууга энэ залуучууд одоо морин сонирхолтой хүмүүст үнэхэр сайн сэтгэл одоо гар сонгож өгч чаддаг хүндээ. Босоод илтийн хувьд бол үүрмэц шүү дээ. 3 том наадамд уралдаал 1 ам үзүүлж 2 3 тагвсан гэдэг шүү дээ. Ерөөсөө л улсын наадамд уралдаал шууд ам 3 тагвсан. Тэр жилээ хурдаа 3 тагвсан. Өөрөө сая хэлэлтэй зүгээр. Миний хувьд бол яг одоо тэгээрээ хүүхдүүдэд заагаад хэлээд байсан юм алга л да. Гэхдээ мэдээ сайн тахиулъя гэсэн бодолтой байсан. Улсын наадмаас өмнө бол шарга азрахтаа уралдах тухай 2 азраг бодоогүй. Хоёулаа улсад одоо аригдаг газрууд. Тэгээ үнэнд магна алтрыг төрүүлэх амжилтанд бол үнэхээр нөлөөсөн. Яг магна алтар бол ерөөсө шаргатаар очиод тууж очиод дийлэхгүйсэн шүү дээ. Босоодолт маань араас нэрээ буруутлаар нь дийлээд бүтэн бие дийлээ гараа явсан. Тэр босоодолтыг ирээд нийлэх шарга нэг мондог хөдөлсөн чихээ хатгаад нэг хөдлөөл. Тэгээ босоодолт нь яг эргээ зэрэгцээд ирэх үед нь буруутлаар нь халтар дайрахтал тэгээд нэг жоохон юм авсан л да. 2 азар 2 талаар нь тэлж угаас юмд үүсгтэйгөө хөлийн урд сунгач байсан зай шарга дээр юм очих юм биш гараад яваад өгөн. Яг тэрийг турд үедээ тийм л байсан. Улсын наадамд зул задарлаа шар газар тасарсан юмд гэдэг. Тэр нь тэгээд адилхан их хурд очиод тасарсан. Хурд дээр бол та өөрөө амгалан төрийн ажны шаргатай л уралдана гэж. За өөр хонгод очихт нэг өвгөн хэлсэн тийм ээ. Тэр телевизээр гарсан шүү дээ. Өнөөдөр бараа адуу. Тэрийг энийг бол Монгол ах уу, Монгол соёл, монголчуудын ямар их мэдрэмжтэйг энэ өөрөө энэ мор үйж байгаа чи өөрөө том соёл юм. Энд энэ үзэгчд, жирийн үзэгчд өөрөө мэдрэмжтэй их том соёл болдог юм а гэдэг Монгол наадам байдаг юм а гэдгийг бол харуулсан зүйл болсон шүү дээ. Та өөрөө мэдж байгаа баримт кинонд 2 хүн хэлдэг. Нэг залуу байгаа. Энэ жолооны багш залуу. Зөвхөн их хурд очих гэж Улаанбаатараас очсон байсан. Би сайн танихгүй улсууж жолооны багш гэж үлдэн хэлжсэн. Одоо над дүрсэн бичлэгээр үлдсэн байна. Тэр хүн өнөөдөр шарга хурдан байгаа. Гэхдээ өнөөдөр Баянжиргарын магна алтар аргагүй сайхан мордлоо шүү гэж. Нэг өвгөн олон сайхан адуур морж байна. Өнөөдрийн өвөл хайрсан да шарга хурдан баахан байгаа. Гэхдээ өнөөдөр бараа өвөл гарсан юм да. Бараа адууд өрүүлэхгүй би юу мэдгэвдээ гэж. Жирийн нэг сайхан үзэгч өвгөн шүү дээ. Тэгэхээр тэн 100 морь уралдаад уралдлаа гэхэд хэдэн мянган хүн үзэгч байдгийг, хэдэн мянган сонирхогч, мэдрэгч, уяач байдгийг өөрөө оруулдаг учраас тэнд очиж бусдын морийг шинжих гэж хүн очдөг юм а гэдгийг тэр наадам өөрөө харуулсан зүйл л. Тэгээд хамгийн одоо сонин зүйл одоо тэр бичлэг дээр зүгээр ирээд хөлсийг гусаад байж хаад яг өмнөд бол их хурдын 3 азар тэр жилийн 3 азар бол үнэхээр тасарсан шүү дээ. Шарга өөрөө нөгөө наадам ганцаар хоол ирдэг. Тэгээ юм ирээд төрөхээр яаж их хоол болдог нь тоол сандлын соён бичиг хурдан байсан. Хөшгөл төрүүлчээд ирсэн. Үндсэндээ 4 азараас тэр 3 азар 2 км зайтай юм шүү. Яг одоо минут секундтэй хөөгөө бичлэг байгаа юм л бодит амьдрал. Тэгээд хигдэл шаргыг шахсан хөрхи тэр хоёр. Босоод илчим бол аргагүй хурдан буюу л да. Аргагүй сайн нөгөө савнаас гарчихсан. Тэнд Монгол сайн адууны бүрдэл бий болцсон айл онгаа адуу гэдгээр энүүгээр бол одоо хөрөжгөө адуу хурдан юм аа, саа юм аа. Энэ сайхан адууг энэ хүн бүрдүүлсэн юм аа хөдөлмөр өрнө гэдгийг бол одоо магтан дурсахгүйгээр одоо ярихгүйгээр өнгөрөх аргагүй шүү дээ. Миний хөрөө азарга одоо би хөрөө азарга энэ ч авчирч одоо яг эд уралдаж явах үед бол одоо цөөхөн жил яасан над дээр байсан. Тэгээд яг олонгүй хураалж одоо ер нь бол дандаа охин тул гарсан байна. Тэгээд би одоо азаргныхаа төлийг бас
гидсэнд үлдсэн байсан тэгэл одоо бүрж угаад дээр шүдлэн үрэ сумынхаа нааданд баригдсан дараа одоо соёлын жил нь азаргныхаа ганц эрт төлөг бас бүрж угаагаас 8 одоо яг гэж одоо сэтгэл одоо ч одоо хэлж авсан юм тий. Одоо азаргныхаа нэг төлөв ротмыг бас ой тий ганц үлдсэн одоо эрт төлөнд байгаа юм. Одоо яадаг ч азарга одоо над дээр ирээд нэг 2 жил болж байна. Юу шүдлэн үрэ мөнх хаан сумынхаа наадамд баригдсан даагалтай ууны наадамд нэг 20 дээр төгсөн гэдэг. Гэхдээ сайхан тавхилтай эцгээгээ доороос бас эцгийнхээ олон сайн чанарыг бас авсан одоо гэж олон тийм бас маар сонирхдаг морины том уяачт нь одоо бас их сэтгэлийн дэм өгдөг. Тэгээ бас энэ хураатраа бас тэр нэг хинжил сайхан мордох болов нэг сайхан мордуулж нэг хураа заргын одоо мөгшлийг сайхан тавхиулъя гэсэн бодлоо байдаг. Босооч энэ одоо танаа адууг жинхэнэ гаргасан даа нэрийн тийм ээ. Төгсөн. Их юм байхгүй харин. Одоо агуу их шаргыг одоо дарж өгч одоо магныг гаргасан. Төгсөн. Азрах шүүд одоо хүнээр бол одоо яа тэлж өгсөн юм уу тийм үү? Тэлж өгсөн тийм ээ. Одоо тэр хэлэх юм байхгүй одоо тийм. Ер нь яхав та хов хүн гэдэг заавал нэг өөрийн нэг тийм нэг бодол бүх хүн ч өөрсгүй мөр үйд хүн ч өөрсгүй одоо тэгээд олон янзын хойгоор хүний бодол байдаг байх л та. Ер нь бусдад цагнууд би энэ босоод байлт энэ нарын шаргын тэрхаа унган атууныхаа багцаагаар би бодод гин. За энэ одоо халиваа зарганыхаа тага уралдсан уралдад хоёулаа ингээд гурвуулаа нэг уралддаг ч юм уу сумын нааданд уралдыг гэхэд за ер нь нэг километр гарны ард нь байна да. Миний өөр юм бодлоо. Халиваа зарга чи яагаад тэгж өндөрч юм би одоо яг л уяач дэндүү хамаагүй илүү надаас. Одоо ухаанд аль дэрэм гэж ярьдаг аль дэнтрээр илүү байлгүй яг одоо манай дулан сэрэн онон одоо шар газрын эзэн гэтэр хамаагүй илүү. Өндөр домны хүн өндөр довоороо л байдаг. Авар хүн аваргаараа л байдаг. Халиваа зарга бидэнтэй аваачаад өөрөө эд залуухан уралдахад чидээ. За солчны тэнч цагаан зоос хүртэлж миний халиваа зарга шар газраа хандилж ирнэ. Тэр чинь нөгөө үе үеэр би бол тоол аваргуудыг ингэж боддог байхгүй. Аваргуудыг нэг өдөр барилдуулах ямар ч боломжгүй л байхгүй. Тэгэхээр үе үе аваргууд л ямар баймда илүү шүү дээ. Алт хэлмээр илүү л байгаа. Тэгэхээр өнөөдөр миний хотод одоо өөр юм одоо хүний морь уйж байгаа, тэжээгээ уйж байгаа, шинжлэх ухаанд мал зүйч байдлаар хандаж байгаа тэр үйлдэл бол бүрж байгаа тохиолдог бол. Яг тэр байран дээрээс адилхан байх юм бол бүрж байгаа надаас хамаагүй илүү их байл. Ерөнхийдөө тэгж адуу хараад мэддэг, таньдаг тэр чи өөрийнх нь мэдрэмж шүү дээ. Илүү байна шүү дээ. Тухайлбал одоо юу гэдэг халиваа азаргаан тав хүн мэдж байгаа тий. Сумынхаа наадамд далд төрүүлүүлнэ гэдэг чинь морь ирээд хөлсийг гусаж байхад дараагийн морь одоо ирж гинэ гэдэг асуудал бол тэр адуун хурдан уяачин сайн байна. Ер нь бол түрүүнч би ярьж Баян хотг тийм яриад Баян хотгийн нэг ой дээр ихэд нэг 5 адуу мордуудаа тавуулангийн орууллаа гэж ярьж исэн санагдаж байна. Тэгээд бодохоор бол хүрээнд саа байж. Тэнд чи яг л адилхан хэмжээнд бүгдээр нь морид орт уяаж байгаа шүү дээ. Хүний нэг унган ухаан гэж үйдэ. Тэгээд адуутай харьцаа сурцсан. Яг өнөөдрийн төвшөнд өгөөл биднээс илүү л ойн өгөхөс дутуу юм байхгүй шүү дээ. Тэр чин уяа Аз адууны өндөр довгож байна. Халиваа зарга маань бол саагаан зураасандаа халиваа юу шар газар дутаж ил лав гэх. Илүү өрхөж чадахгүй байлгүй те. Танаа адууны ингээд танаа адууны ер нь онцлог юу юм бэ? Одоо онцлогийн удаад би өөрөө сайн мэддэггүй юм доо. Өөрөө насаараа өөрөө 4 үлрэлтэл би морь эдэлдэг байсан. Ер нь 4 үлрэлтэн залуу сууд өөрийн хүүхэд хүний хүүхдэд хэлэхэд ер нь морийг бол 11 хуучнаараа ярихад 11 2 тур морь ууна гэж боож болохгүй. 4 үлрэлтэл моринд үнэн хуу тустай байх хэрэгтэй. Яг адуугаараа одоо тийм адуу гэд хэлвэл бас том одоо босоо усууд удлаа ярьж ингэж магадгүй л бах л та. Зүгээр надад дээр таарсан миний уйсан тэр адуу бусад улс дээр очиод уйж байгаа адуу шигсэн харахад аргагүй бэлэн тавхилтаа адуу л да. Зөв хэдлээд бол морь хордлно гэсэн үг. Одоо би бол өөрөө тэгжил жаалуудтай сургадаг. Ер нь манай адууны онцлог юу гэхээр би өөрөө дээр үед би ер нь дашуургүй явах мó гэдэг байсан. Би ер нь ширүүл үзээгүүл уяач. Айрыг түрүүнд ороохгүй, орохгүй өөрөө явахаа байхаар
тэр хэлмэтгэхгүй амтныг балбааж яадгийн содооч яадаг. Өнөө жил болоод тэр хатааман тэр дунд хүүгээ минь нэг ачаа энэ Санжаа Жансан гэдэг хүү унсан. Би тэгээд хүүдээ хэлж явуулсан. За миний хүү би юу дээр нэг эдэнт хэлээгөө гордно гээд цуг байдаг бэрдээ хэлсэн. За миний хүү саарл дазрын өнөөдөр шүүгийн 3-аас хойш айтар орохгүй баха. Миний хүү сайн харж байгаарай. Бэрийг одоо юу ч гэж бодох юм дотн чичиж юм уу гордох нь араа багч гэж бодож байгаа юм. Тэгээ харин унж гажаалтай хэлээж явуулсан юм ачтаа. За миний хүү нэг жөхгөө дугсан юм уу нэг дашуур хүрэх нэг л нөөцтэй яваарай гэсэн. Тэгсэн жаалаасаа асуусан чинь жөгч гэж үзээгүй гэж үнэ ширвээч хүү гэж үнэ гойдаач хүү гэж үнэ. Миний өөрийн уйсан атуу тэжээсэн атуу хоёр ирнэ нэг айтер явхол бол гэж юм л да. Явхол уйсан шавн гойдаагүй ч юм. Улсуудын уяач сайн уйдаг тийм үзүү суулгадаг улсуудын хул газар дээрсээ дашуурдаад бас бодоод байгаа юм аа. Тэр бас нэг онцлог уяа бай. Тэр энэ уяа гэдэг чи одоо тийм мэрэгжил юм уу? Эсвэл эрдэм юм уу? За юм би одоо тайлж мэдэхгүй. Ер нь уяа морины хурдан морины уяа гэдэг ер нь одоо гэцүү миний хов хүний бодлоор. Өнөө өчүүхэн би одоо тийм боловсрол байхгүй малчин хүний хувьд ер нь одоо эрдэнтэн хүн ямар байдгийг би ер нь одоо гэцүү үдтэй ер мор үе гэдэг ер нь. Эрдэнтэн хүнтэй жишээ нь юу ах вэ? Ер нь ойролцоод. Гэхдээ хэлмэдэхгүй адгуустаад хайрсан ч гэсэн үг л дээ. Ер нь. Та бол түрүүнд хэллээ шүү дээ. Ер нь жилийн 4 өдрөл зөв хөдлөл уралдчих болдог маяг юм яа. Гэхдээ аль сайхан морой хэдлээд уралдаж байгаа хүмүүс алиг тэрэх үү? Гэхдээ тэгээд айрыг төрөө байдгүй л байхгүй юу? Тэгэхээр тэнд уяаны юм байна да. За миний хувьд болоод тэр хатаман дээр одоо уяаж яхав те хүн дуурайгаад хөслөөд хүн дуурайгаад тарлаад байх чидэ баг алдаа ирэхгүй. Эдлэгээ болоод тэр хатаман дээр намрын гинэг зурсууд намар одоо 4 өдөрт бүж яах идэл гэсэн юм гээд намрын гинэг досон хөсөн юм уу ходог шаалгаад байвал бас болох. Эдлэгтэй ер нь тийм эвийн нож зөв хөдлөн гэдэг байдаг. Өвлийн дунд болохоор халуун гэцээр нь бэрүүлэхгүй яд даруулсан эр суудаг. 100 уяхад махан хөдлөн суудаг. Хуу хүний бодвол. Тэгээд яг хүүхдүүд болохоор ямар нэгэн усууд сургамж явна миний нэг зөв гэж санав. Хавар ээлгийн цагт мөр ерөөсөө ууж болохгүй. Яг энэ 3 сар 2 сардууд мөр уралдаад онгойлоход мөр сайхан онгой зөв онгой тэр их сайхан миний хувьд. Ер нь хавар уралчингуудаа 4 сардаг 5 сардаг энийг үл би одоо таньдагч бай таньдаггүй бай их буруу үедээ миний хүний ингэж боддог юм даа гэж сургамж өгөн миний хувьд. За энэ морь уухийн эрдмийг та ер нь өөрөө зөнгөөрөө сурсан хүн үү? Ааваасаа өвлж авсан уу? Аль эсвэл хэн нэг хүнийг одоо дагаж сурсан уу? Яасан бэ? Манай болоод ирэх даван дээр нэг 3 настай энэ баруун хийдэд сууж байсан тийм дээр үеийн лам хүн байсан. Сүүл дээрээ олон жил 20 жил баг үргээдийн дарга хийгээд л явсан. Тэгээ өөрөө нэг ганцхан мөр сумынхаа нааданд одоо үлзээ сумдагт соёолмөр хурдан гэж уяад 3 төр болсон юм байна. Тэгээд Зэцэн хаан аймаг гэж байсан. Зэцэн хаан аймагт очиод тэр соёолмор аваашиж уралдаад 3 төр болсон гэсэн. Энэ Далавангийн гэсрийн нааданд очиж төрүүлнэгээ давхар уяаргаар уяад ам үзүүлсэн юм байна. Тэгээд мөрний сүүл байгаагүй манаа. Үлдээ ганцхан мөр гэдэг яруулж чад. Тэгээд энэ 10 жил яваад ирсэн дээр үед ламын хэрэгээр энэ усад энэ төр очиж уралдаж бас нэг аяр төрөнд оруулж байсан гэсэн. Энэ үлзий сумын Наваан Балдан гэдэг үг л наадыг мор уйхыг л манай аав танилцуулаад энэ морин дуртай хүн болно. Чинийг хоолн залгуул гэж. Тэр одоо бодоход надаас арай ахмад хүн байсан тэ одоо байгаагаас 70 гаруй насны löв хүн байсан. Тэр одоо тэр ухаатай хүн байсан байлгүй дээ. Лам хоорг байсан. Надад нэг битүү мор дөрхийг хараад хэлээд өгсөн би.
хурдан морин чи ой гэсэн. Өгөл наадыг хэлж өгч ой төрүүлгээ. 100 ой төрүүлгээл тэр хүн морийг биеэр нь 2 3 дараа нь төрүүлгэсэн. Тэгээ азаргыг тэгэд үйдгийг морийг тэгж үйдгийг наадыг мор үсхий зааж өгсөн. Тэгээ азаргыг яаж үйдэг гэж хэлж өгсөн танд. Азаргыг хөнгөн ойрхон ажиллаар үйдэг. Морийг сайхан шиг нэг 40 хэд хоног уухгүй бол их насны мор олигтой тавьхгүй суухгүй дээ. А одооны үеийн тэр тохирч байна уу? Одооны үеч нар одоо манай хэдэн хүнээр болохоо таван дээр их насны сайн гаттай морийг 40 хэд хоног унжгаан болоогүй юм бол нэг 14 5 хоног нэг шинэ нойргүй явдгийн дөө. Тэгэхгүй их насны морь олигтой болдгүй юм. Ер нь гүйцэд тамирын гүйцэд авахгүйнгуудаа нэг 13 4 шинэ нойргүй өргөчгöd нэг шинэ 2 цагийн алдаа 100 цагт хүрчирээд хазар нь мовччихад өглөө нэг сайхан шиг болоод сүүл дээрээ нэг өнгөн сайхан болонгуудаа эргэж сүр таргаж байгаа маштай байхад морь нэг зөв юм шиг байдгийн дөө. Азраг дэндүү год идэхийнхээ даваан дээр махан дуугаад очиулсан босаад байдгийг. Даагаад үг яаж вэ даагыг? Одоо даагууд тэрхаа даваан дээр нэг их сургангуудаа ойрхон хуурсан даагаад илүү юм уусан. Тэгээ би ер нь дааг муухан үйдгийн ер нь сумынхаа нааданд би 6 дааг төрүүлэх гэсэн. 6 дааг төрүүлгээ та дааг одоо сайн тивсаа үйдэг өгөх юм. Ер нь одоо энэ аймаг сум улс улсын наадмаас хичнээн хайрыг төр авсан юм байна. За сумын одоо энэ тентийн одоо хайрыг төрүүгээд аваад би гадагшаа нэг л гараагүй дээ. Ер нь нэг бүсийн нааданд энэ овн ноёны нааданд очиж идэв их хүч одоо тэр үед өөрөө мормалнт наадад их нэмэр өгдөгөөс өөрөө эдэлсэнсэн би хажууд нь өгж байгаа их насны Батүрлийн нэг зээлдмээр 5-д орсон. За гадагшаа гарчихсан дээр Хэнти аймгийн Масаа самдангийн 100 жилийн үед гадагшаа гарч ороод байгаа нь тэр хүнд би нэг 3-4 байрыг авсан хүний багсуултаа нийлээд өөрийнхөө дандаад миний хамаад нэг ойсон. Гадны гошуу аймаг гошуунд очингуудаа 3-4 байрыг авах ч одоо эр хүн модор эрдэм алтан туухт ойсны ашиг маань болж үнтэй гэж бас нэг саяхан санагдаж байсан. Энэ айраг төрүүлгээд ингээд чураад авчгаад сууж явшаад юу бодогдох вэ? Жохон аарах уу? Яах вэ? Аарах нэг их айтрын бодогддог юм их сайхан санагдаад алтан туухтаа хөндлөг ард түмний хайрлдаг эвээг одоо тэнгэр бурхны гişиг ийм сайхан эд байна гэж ингээд дотроо залбирч бодно болохоос би тийм нэг аарах уу нэг гачин байгаагүй тэр нэг халиу азаргаар нь гасуулгахдаа одоо эр хүн нэг юу ч бодогдсон юм дээ одоо бас тэр хэцүү юм билээ тэр нэг жоохон эвгүй санагдсан нас яваад ирэх хатааван дээр 2012 онд нэг би нэг ачтай өгсөнсөн нэг хол шүтлүүрээ маань бараг 70 дахиар төрүүлсэн тэрийг одоо үйдч болохоор тэр дөхөрөмжийнхээ ард орсон ардаараа жоохон сумын засаг дарга мордны хамис бүгдээрээ энэ чи очсон шагаа тавьж эргүүлж өгсөн гэж эргүүлж өгсөн гэрчийн хөтлөө байж явахад ёо гассан тэр хүнд би нэг жоохон ард нь орсон багсуулууд маань хөрвж явах маань ажлаганд очсон Орсын ард хүн баталж байна гэхэд нэг жоохон харин нэг жоохон нэг дээл агсаамаар санагдсан өөрөө одоо хүүхдүүдтэй дараа үдээ санагдаад миний тэр ам гараа дахиад уралдахч сарган дээрс нь уцаар холбоод уралдсан ч бас нэг айтар ард нь орохоор одоо байгаа одоо. Та өдөр нөгөө өнгөрсөн жил Мөнханы аагаар төрүүлэг таны саарл азраг шүү дээ. Тий. Тэр жил нэг хэцүү шамраг болоод. Тий. Таны нэг өнчин 6 сар баярсан. Тэрний нэг мөн бүдээ. Мөн. Тэг яг өөрөө юм болохоор болдог юм байна хөрх юм тий. Тэр энэ одоо Мөнхан сумын 4-10 жилийн түүхэн таныг азар төрүүлсэн. Онцгой амжилт үзүүлсэн гэж сонин хэвлэлд морь сонирхч тэр үнэлдэг л дээ. Тэр азар ингэж уй төрүүлгүүл. Заавал тэр 10 жилийн зайтай одоо тэр хийх чинь бодлогоо та хийгээд байна уу? Ер нь одоо таны адууны чанар чансааг л илтгэхэд яваад үзүүлдэг. За би одоохон энэ хүүхдүүдэд өөрөө хэлдэг юм да. Одоо дахиад 100 жилийг бэлтгэхэд одооны унаг сарваага сайн бэлтэх хэрэгтэй. Энэ азраг тавихтаа болох уугүй юу? Хөлийн хордоор төлөх хэр өхөн үү?
үзүүрээр төл хэр гарах нь ер нь тийм тэр хүн үедээ ямиг бол бороор жоохот хүн Монгол хүн шууд татдаггүй өмнө нь татдаг. Тэр үнтэй адилхан одоо 10 жилийн юм 9 жилийн юмыг бол одоо би бэлтгэл гэж хэлнэ. Та азаргаа яаж сонгох тавьдаг? Азаргаа сонгох тавихад яг аав нь дахиж байсан, ээж нь дахиж байсан, ахар сүү сайхантай, мунда сайхантай, тэргүүн сайхантай хөлийн бэрхүү борыг харж ил өөрөө шинжиж тавина дөө. Ахар сүү сайхан гэхэлэр одоо урт байхыг хэлээд байна уу? Тэр одоо хоошоор ингээд овоёс нь бос юун дээр ахар сүүл дэшгээ босчихсон. Сүүл нь тэр хөвд ингээд сагдаагаад ингээд өргөчгсөн байдаг. Одоо тэрийг л хэлнэ биний хувьд. Тэгээ хүн мөрний сүү тэгээд одоо ахар сүүл мунда гэдэг чинь одоо арын 3 оноо арцг ясаан мунда сайхан өндөр хамрын нүх сайхантай байвал одоо тэгээд ер нь тэгээ яарч болдгоо юм да хурдаад байна. За. Юу дээ яарч болохгүй. Юу гэсэн үг яарч болохгүй. Одоо уйлах гэж яарч болохгүй. За өнөө жил одоо ер нь яхан тийм буруухан талтай байх нөхөөр л орчихгүй юу? Хурдаад одоо хэвээрээ байж байна. Уйх хүн ухаан санаа нассалуу яарч ирдэг. Нөгөө хаях би яараг байхад унах чи юундаа яарсан гэдэг шиг ярих гээд байна да та. Тий. Одоо би энэ саарл лазаргыг одоо манайхны энэ хавийнхан мэдэндээ шүтлэн уу даагүй яав. Шүтлэн уу яав. Шатаалан уу яав. Соёолон уралдаад одоо чинь нэг одоо ухаандаа хүнээр юм бол 18-9 бяр одоо ор зэрэгцэж байгаа гол үгээ соёолон үйсэн чинь нэг айтра ханаа түрээд. Тэгвэл юу ч шууд миний хазар юм хэлж байгаа. Өвгөн адууга өнөргөхгүй хөн. Өнгөрсөн жил Мөнхаан төрүүлсэн саарл азаргыг хязааланд нь талын хүлэгч гал уяаны 2014 оны хорон дарга самбуу нэмд сая 500 мянган төгрөгөөр худалдах санал тавьж байсныг миний бие мэдэх юм. Уралдаад ирснийгэж уягдаагүй битүү адуугаач ингэж л үнэлдэг хүн. Үүнийг л ёстой жудаг бас нүнжиг гэдэг байх та. Та адуугаа хайхтар үнэрхэдэггүй тийм ээ? Тий, одоо яг би хүнд юу дандаа дахиудаг ах түүнэр нь дахиж байсан юм уу? Энэ явах уу гэсэн адуугаа би хүнд өгдөг юм. Тэрүүний ашаар миний хүнд өгсөн адуу болгон нөхрийг баярлуулдаг. Тэр хүн болохоор 5 цаас 10 цаас авахта энэ одоо нэсэн гэж л сүүлийн усууд бодно. Тэр хүн сүү шиг санаж байхад би илүү өргөдөг сүү шиг санаж өгвөл би сайн юм болгүй өөрийгөө тэгж би сургаж явдаг. Хүүхдүүдтэй ч би тийг сургадаг. Пүрвж байгаа молх миний уран бүтээлийг бодтойгоор үнэлсэн анхны худалдан авагч. Тэрбээр нэгэнтээ харгалтай халуун азаргандаа дуу зохиолгохоор надад хандсан юм. Надад мөнгө байхгүй. За байхгүй ч юу байх вэ? Хомсэд тэр чинь би чамд нэг үнэн адуу өгье. Чи тэр хөгжмийн зохиолч дуучинтайгаа учран ол гэдэг байгаа. Миний захтансан газар маачих шиг л болсон. Тэгэж би молор хар азрах тай болж пүрвж байгаа харгалтай халуун гэдэг дуутай болж үлдсэн түүх бий. Ёстой хааханаа сэтгэл хангалуун наймаа гэж энийг л хэлэх байх та. Өнгөрсөн жил Мөнхаан сумын 70 жилийн ойгоор төрүүлдэг нүрддийн саарл азраг бол самбуу нэмд санал болгож байсан мөнөг саарл хязаалан гэдгийг дээр хэлсэн. Тэр миний молор хартаа 1 жилийн унаг юм шүү дээ. Тардаж иргсэн талхихан таны толгой цэцгээгүй нардаж урсан адууныхан наран шарга ижээлгүй уускана үргийг шиг үзэдэн бүрсэн. Тэгэхээр таны одоо өөрийн унган адуу хичнээн адуу гадаг шахарснаас хэдэн уул улсын наадамд айраг түр аваад байна. Ер нь одоо бас нэг яг миний өөрийн гараар аваагүй хөргөнтэй ч өгсөн байт юм уу? Хүүхдтэй ч өгсөн байт юм уу? Ер нь миний адууны нэртэй адуу нэг 21 2 адуу бүсийн наадам, төрийн наадамд айраг түрүүнд орсон шүүл усууд ярьдгийг яг баттай өөрөө л мэдэхгүй юу? Угшил хөөгөөд байвал манай адууны их тал нь орсон байт юм, аав тал нь орсон байтал баттай сурвалж илэг байт юм. 1989 онд банкны хэн дөрчөр гэдэг хүн би жаалтан зааж өгсөн энэ ганс үг гэдэг хүн байгаадаа шанживтын ганс үг өргөн ноёны наадмын шалзалан ногоомор төргөлөж өгсөн. Тэр үнээс
манай унган одоо аваад улсын нааданд шазаалан хүрээ аман үзүүлдээд энэ буянгээ цэвэн дээр жинхүү намжил дөржгээд битүү шазаалан үрээ хонгороо аваачаад улсын нааданд тавд ороод ер нь манай адуу төрийн нааданд бас нэг тий тавд орж бас нэг баярлуулах адуутай хүн бай гэж бодсон би юм. Тэгээд энэ одоо хэд хоногч би мэдэхгүй нэ дараа нь Эренчингийн алаг азраг Баатуу их адууны ихтэй миний нэг тавга хөргөндөө өгсөн хүр азрагын төл азраг дараа нь Эренчингийн алаг азраг тий. Тэгээд ингээд ийм нэг ингээд зүгээд нэр зээлдэж байгаа хэдүүш баримттай ямар н хөөкөрүүл нэг тиймэрхүү хамтаа юм уу би өөрөө сан. Таны адууш одоо хэд үед орж байна? Энэ одоо нэг 5 дахь үе дээрээ тэр лав явж байгаа байна. Энэ одоо 3 үедээ ороод 3 үеэс цааш давхдаггүй гэж яриад байдаг. Энэ үнэн үү бодлоо? Мэдхгүй би өөрөө аминдаа болоод 5 дахь үе дээр явж биш. 5 дахь үе дээр явж явах удан би өөрөө нэгсгээгүй санаж явдаг юм. Өөрөө. Адуунаа цусыг яа сэлгээд байна та? Цусыг яа сэлгээд байх юм байхгүй юм. Гүү аваад болохоо таван дээр бас нэг өөрийн ухаанч байдаг юм. Миний гүү болох гар миний онгон гүүнүүд ер нь нэг миний хөгтүүч болох байх, наач болох байх. Өөртөө хойдтой байд. Гаднаас нэг даагаас харвал хүнээс харж байгаа авчидаг байсан. Танд асгчгийн азар нэлээд байдаг тийм ээ? Асгчийн адуу бас нэг яг ганц нэг бас байдаг юм аа. Халзан сумаас бас байдаг. Тэгэл би нэг үрээ даа хүнээс л худалдаад юм адуугаар солиод авчидаг юм. Тэгээ энийг уяад хэрэггүй төл авмын. Тиймэрхүү гүнөө тавил гэдэг юм. Тийм уяа засалч одоо хүн дөрөв заагаас сурах гэдэг үү? За ястон авсурдаг гэдэг үү? За ер нь миний өөрийн бодлоор бол ер нь одоо ухаан хүнд одоо ухаанаас илүү ханьгүй мунхагаас илүү дайсан байхгүй гэж одоо настай осоолхонж өгдөг. Ер нь мори үнэхэрийн сурыг үнэхэрийн зайгууд би сэтгэлдээ өгсөн залхуугүй хүмүүс сурна даа. Залхуу хүн ямар сэргэлэн байгаа ямар шимтэй байгаа. Бодоо залхуугүй зөндөл хүмүүс уйж ийн л дээ тийм ээ. Тэгэхээр болгон амжилт үзүүлж чадахгүй. Тэгэхээр тэр цаанаас нэг авьяас байна уу? Одоо нөгөө эрдмийн тухай ярих гэж байна тийм ээ. За миний өөрийн бодлоо хувь хүний бодлохоор залхуугүй хүн юу гэхээр ухаанда баруун хойноосоо тарлахад энэ зам сайхан тэгшин үзүүрээдээ жоохон өгсөөдөө. Одоо нар баран дээр гарлаа. Нараад нь тарлахгүй, нар буруу тарлна. 2-3 цагийн алдаа тарлна ийм бодолтой. Тэр цаг минутыг харахгүй тооцоогоор л одоо яг тэгж л хооны бодол би тэгж л мөр үйдв. Тийм одоо том уяаснаар тэгээд байна. Графикийн уяаснаар гэж. Тийм. Тэр одоо ингээд хөлс төдөө авах хэвээр одоо тар ингэж хийх хэвээр гэдэг тийм нэг юу вэ шүү дээ одоо цогцол дээр энэ төр байдаг шүү дээ. Тэгвэл тэрүүгээр юм хийгээд л дахиулаад байгаа юм одоо тэр график биш гэж хэлээд байна. Мэдрэмж дутаад байна гэдэг. За ер нь уйж байгаа адуутайгаа харьцах. Ер нь мөр болоод ирэх одоо онин эдлэгээ сайхан шиг зөв байсан байж гэж бодсон байхад дөхөөд ирэхээр бол яг нарийн дэнс харах байх л да. Энийг тарлах уу, өнчих үү ер нь. Та морин морхот одоо хэдийн хугацаанд мэдэхгүй шүү хараад. Би өөрийнхөө усан болыг мэднэ. Энэ гоцорх уу ам гарах уу? Ам гарах. Би ер нэг л ам гарсан. Тэгэж халиу азаргаа одоо хар гэртээ хайлуун дээр л гарсан өөр ам гарсан. Ер нь мор үйдэг залуу чүмбэ гөгшин чүмбэ моринд хайртай, нөхдөдөө хайртай байж мор яваа. Ам гарч болохгүй. Аргагүй ирэхэнд одоо мэдээж юм лойвертхал би хоёрыг үзсэн тэр юм блэ би ярээ үзсэн. Адуундаа шишин өв сургамалтай байна гэдэг. Энэ ямар өнөөтэй. Гэн санаас аваад тэр хатаан дээр би ч одоо хүүхэд багсуул хүн амтэн ч одоо ярихтай би ярьдгийн тэр санаас бурхнаас ясэд байдаг авлага үлгээ санд тийм. Өв сургамал нь адилхан болоод сандаг. Энэ зүүр зүгтээ хурдадуу байдаг, баруун хой зүгтээ бүх байдаг. Тэгээд ингээд энэ хоёрыг харьцуулах. Тий. Энэ бурхнаас би яасан юм болов сандаг. Баруун хойд аймгийнхан гээд хурдадуу зөөгөө төрхий байдаг 5 саасаа өгөөдөл байна. Миний өөрийн дүгнэлт онолтоор бол тэднээс очиод Сүхбаатарын тараг үрхэхэд байна. Одоо энэ хүн хавьдаа бүрэлдээдэг бурхан багшийн зарлиг юм гэнэ. Урагшаа гангад очиод тараг бүрэлдээдэг хүн. Сохор нь яслахад урагшаа явна гэж байдгүй юм.
Хэн ч халахчул бүгд мэднэ. Би нэг иймэрхүү жишээний хэд юм уу гэж би дотроо бодод. Тэр бурхнаас яасан бас нэг болдгүй байхаа. Онон тодмандаа нэг ингэсэн байхгүй юу? За Төв аймгийнхын зүүн зүгийн Хэнтис Скватрад зөөснөр одоо хурдтай болохоор болсон. Болохгүй. Тэгээд Төв аймгийн зөндөө одоо хурдтай л та тийм үү? Үнэхээр зөөснөр бол бүгдийг авахар болсон. Тэгэхээр тэгдэггүй юм байна. Хурд гэдэг чинь бол одоо шанаг усанд халуух сууд усаасантай адилхан юм байна. Бидний авчирч байгаа. Цөм сүрэг гэдэг цөмөрөөд байдаг юм байна. Цөмөрөө. Хөрөнгө нь үлдэж байгаа юм чинь. Тий. Тэр манайхан сүүлд одоо цасаатай үргээ чамаагүй зарж ил байна. Одоо хэлтэй савтайгүйгээ ч өгчл байна. Одоо бүр эцэг ихтэй үр удамтай бүгдийг өгчихж биш үү? Тэгэд энэ би заримдаа бодох шутрах юм биш байгаа даа гэж. Үгүй юу? Үгүй. Би өөрөө бол одоо дээр үеийнхаа түүх намтар ч юм уу өөрийнхөө ондор бодоход яагаад үгүй. Ер нь бол харин сайхан адууд хийжсэн бүгдээрээ сайн усууд байгаа газар манай онон бол үнэхээр сайн адууд хийж байгаа хүн. Энэ нэрлээ сурлээ задуутай гэж усууд ярих юм. Өөрийнх нь эквил хийжсэн адуунууд нь үнэхээр сайн адуу бай таараа л да. Багцаа бодоход өөрөө дэндүү сайн адууд сайхан ч үеяч юм дөө онон додонсорн тэгээ сүүлийн үед болохоо тэр нэгэд байх юм байхгүй өөрөө моринд их дуртай болж байна одооны усууд их өрөвстөр байна одоо. Тэр яг нэг ганц нэг адуу буй танаас асуумаар санагдаад байна. Энэ Алтан гэрлийн хүр азаргч одоо мөнх хааны адуу байл тэгэх юм. Асах Сүхбаатар хавьяас ирсэн хээлэнд ирсэн оног байдаг. Энэ юу нэг хаанах адуу юм бэ? Та мэддэг үү? За би энийг үл ер сайн мэдэхгүй. Миний өөрийн дуусан энэ усуудын яриа өөрөөр бодохын даваан дээр манайхны одоо зүүн барь гэдэг ярьд юм аа. Энэ өндөр майдрынхан гэж зүүн барь гэдэг нь тэрм унган адуу болго санд юм. Аав нь байхгүй болсон хэдэн сайхан ажил ахуйтай хэдэн хүүхдүүд би эдний унган адуу их тал нь болоод ирхаа даван дээр бол харин урдлаас гарч ирсэн гүү гэж ярьдгийн тэр юу н оргуу биш ортой байх. Тэгээд яг хүүхэд багсуур нь бас нэг тийм нэг усуутай хөөсөдөр найзрын болохгүй бас нэг ямар шүү байдлаар тэгэд нэр зээлсэн бай тийм ер нь энэ манайхны цонхын насаг гэж хүн байсан их хурдантай тэр адууны хүр азарганы төлөв тэр үний төлөв гэж жинхэнэ унган эзэн нэг шар залуу байна лээ Алтан гэрэлд өгсөн тэр тэгэж ярьж байна тэр чинь айтердын худлын яриад байхгүйгээр залуу уртаа юм гэж би сандгийн дотроо тэгээ их тал нь болохоор үлийн урагшаана гоо урт хөрөнгөө байсан тэр болов гэж би сандгийн тэгээд одоо овтой байхад орхноо байхад тэрмийн одоо ер нь айл биний адуу ямар ч харсан байсан ёо тэр эзэн дээр очиад гарсныг миний унган адуу гэдэг. Тэгээд эрхийн даван дээр их нь одоо ур зүгийн адуу тэр хүүгийн унган адуу болов гэж би өөрөө дотор ярианых нь өнгөнөөс ойлгож дотроо явдаг. Энэ сүүлүүд одоо нэг морь ууж байгаа сүүлд зовлон байна. Морины хөл их авах юм. Тэгээд тэжээл одоо тамир нь одоо дөрвөн мөчнөө тамираа дийлэхгүй гэдэг ингэж ярих юм. Энийг та юу гэж боддог вэ? Энэ удаа тэрхаа даван дээр хөөх юм юу ч мэдэхгүй муусан багсуудтай юм уу одоо бодохоор бол би их өрөвсхийн дотроо нөхрийн энэ хүнийг ч одоо өрөвсхийн адууг нэх одоо харамсах юм. Тэр одоо тэжээл бэр суулгана гэж яриад байна. Тэр бэр суулгаж болно. Бэр суулгаа тэрийг ер нь хандлан сайхан эдлээд уянд ороход адилхан давхар нь хэвээрээ л бай. Ер нь. Тэгээд эднээс болохоор эдэлж байгаа нэггүүд ердөө тэр чигээр наваач жоохон идэсэн бодон гутал. Одоо тэжээлд оруулаад тэгээд нэг хөлийн аваад байгаа юм уу та. Одоо эдлгээний алдаанаас болж хөл авах гэж байна. Би шууд тэгэж хэлнэ. Ердөө шууд эдлгээ байхгүй. Одоо болсон хүмүүтэл тэр л одоо залуу усуудад бол загх юм одоо тэр л хайранда өвгөн хідэн сайхан хүү огтдоо олон ач зээтэй тэд нь Монгол хүн томстоод байгаа энэ эрхэм сайхан чанарыг өвлөх буй за. Та залуу зандаа багтаа морины хөл авчив. Би ч одоо нэг дандаа энэ шиг адилхан байгаагүй би нэг 100-аад хил байсан да хунгууд мөрөө идлүүлж үзээгүй би. Манайхны тэр баадуудэр ч гэдэг хүн болоод тэрхаа даван тэр энэ муу хөрөөч ер нь нэгтгэх хүн байсан. Энэ муу мөр уяад ямар юу алдгийг харал цацар.
хүнд нь ухаангүй морины хөл авна гэхэд би нэг ягаад нэг хуучнаар юм бол би нэг морь хөлсгөд нэг ороогаа өргөөд би нэг их сайхан тур харзаад эзэнгүүт нь буун гутаа морины хөлсө гус чинь тэгээ götөрч хөлийн авахаргүй явна л та. Би морины хөл доогоргож үзээгүй. Манайг гişin хүний хайн миний талд хэлнэ. Энэ усууд морь дандаа гасгаж хөтгөлөөл гэх юм. Гэхдээ чи нэг ядах тань уу тааныхан цусыг хийсэн аваад. Миний морин цусыг жоохон би үзээ. Та ханж хасгадаг уу? Мэдхгүй. Би морины хааг нь яаж гасгадгийг гасаад хөргөж гооход залуу усууд надад хөргөж явахад янтаж үнэхөө. Би морины хааж гасгаж мэд. Миний морь ятан чигж байхгүй. Энэ одоо морь уралчингуудад 2-3 унтаад гэдсэн юу нэг нь ус холно гэж нь ус бол. За тийм гэд солио гэж юм тийм. Би гэд солио үзээгүй. Мэдхгүй. Тэгэхээр мэдэхгүй л удаа солихгүй нүү тэрийг хэрэггүй гэж үзэж гинүү. Хэрэггүй гэж. Яагаад? Миний мөр тэргүй өөрөө гэсэн дандаа зүг байгаад байдаг. Хүн урд хүний хүн ер нь хэлмэдэхгүй нь болохоос мөр яг хүнтэй байдаг. Яг л эрдэнэ хүн биеийг олсон хүнээс гарсан хүн нэг адилхан эрдэнэ толгойтой модер эрдэнэ хоёр яг хүнтэй адилхан. Тэр юм нэг эзэн суулаар тамирын суглаар тэгээд тамж явах хэрэг юусэн. Гэсэн ойрхон олон суулсан гадуу тэр хожим тэрнтэй харуу бол. Яадаг гэнэ? Харуу болдог. Тэр гэсэн сулхаа байждаг. За. Хар ухаанд миний өөрөө ухаанд л тэгж юу тэр үнэнч байх. Тэг. Тэгэхээр та өөрөөс одоо Монгол уяал яриад байна да тийм үү? Манайх ч одоо орчин цагийн уяа өөр болсон гэдэл шинэ адуу өнтер гэж ярьдаг. Орчин цагийн уяа гэхэлэр та юу гэж ойлгож байна? Шинэ адуу гэхэлэр юу гэж ойлгож байна? Шинэ адуу бол одорхой давдар миний өөрийн ойлголтоор бол одоо энэ гадаадаа сургуулж ирсэн эрлийн сургуулийн задуугаа бол гэж би санаж байдгийг. Ер нь одоо Монгол улс таяар зарлаад одоо та энэ дамжуулж өгвөл их сайн байна. Эрлийн сургуулийн задуу гэдгийг үл одоо 100 адуу байхэд үл яг хов хүн нэг 2-3 байхад буруу юм байхгүй. Тэр одоо тэр дээгүүр том сууч бай, жижигч бай, хэл гараар ороод ирэхэд гिचнэн цаас мөнгөө гар задна тэр хүний хөдөлмөрийг бас үнэлэлгүй болохгүй. Энэ шар газар болохгүй бол одоо бас нэг тийм хольс байдаг гэдэг буруу утсан байхгүй гिचний үе дээр дахиж илүү бай. Нөхрийн хөдөлмөрийг бас тэгээд дарж болохгүй. Тэгвэл Чингисийн Монгол адуу гэдгийг бол 180% тааш болох. Ерөөсөө болохгүй. Монгол адуу бол тохоонд зохион байгуулалт тэгээд дур зоргоороо эргэлзүүлэх явдлыг одоо эсэргүүцчих гэсэн үг юм тийм үү? Одоо эсэргүүцүүний ухаа тэр орж исэн усуудыг бол бас дэмжих нь буруу юм байхгүй. Гэлэгтэй тэрийг цөөн тоом. Зүү зөхстэй. Зөвлөх ёстой. Зүү зөхстэйгээр. Зүү зөхстэйгээр тийм. Миний өөрийн энэ багцуул хүүхдүүд энэ манай ядуудын ярьж байгаа энэ трийг шагнахтуул онгууд их гой сайхан зогсуулж байгаа шүү ярих гээд байгаа. Ухаанда эрдийн задууны төлөвүүнээс гарсныг Монгол адуунд тавьдаг юм уу? Тэр нүдэрээ үзээгүй л те. Ер нь тэр бол одоо буруу юм байхгүй. Ер нь тэгээд энэ удаан даврын аягуулууд эрдийн сургуулиасаа нийлээд урдхуугаа орох байх л да. Тэгээд бас нэг уяачтын холбоо эднэсүүд төр засаг маань ямар шуум маягтай байгаа. Миний Монголын ард түмэн дээгүүр доогуур удирдлагууд бас зөвөр ойлгох хэрэгтэй. Нодон зүүн тэр төрийн наадам төрүүлсэн тэр хаврын бүсийн тэр дүнжин гарвын наадам төрүүлсэн азар морь бүгдийг гасч байна лээ. Тэрийг үл би бол харин одоо Монголынхаа ард түмэн наатай нэг дээрээ энийг гасдаг буруу. Тэр эрлийн задууг ягаад төрийнхаа наадамд ордуулсан? Ягаад тэр дүнжин гарав сараас хойш бэлгтэй наадамдаа ягаад мордуулсан? Тэр хүний хөдөлмөрийг бодох хэрэгтэй. Тэр адууны модер эрдмийг бодох хэрэгтэй. Тэр унсан хүүхдийг бодох хэрэгтэй. Ер нь тэр хов улсууд нэг хэдхэн улсууд тэрийг тэгж боломгүй шүү миний санаанд байдаг юм аа. Энийг сайсан дамжуулж хэлнэ үз. Дараачихаа уралдаалганд бол хаана яаж гарч оролдно, гасахгүй оролдно. Төр улс түмэн олондоо миний хувьд бол оролцох юм байх. Тэр энэ уяачтад одоо ингээд 90 билет амжилт бүтээлэр нь цол олгож байгаа шүү дээ. Ангийн алдарт, улсын алдарт, улсын манлай тийм үү? Одоо тод манлай гэж. Энэ цол олгож байгааг та юу гэж үздэг вэ? Энэ ч одоо болоод хахаа даван дээр бол энэ үл одоо хийсэн хөдөлмөрөөрөө бол ер нь одоо авахаас өрдөмгүй төр ус өгчихөө. Ер нь гэлээ гэхдээ лавд хөдөө суманд ингээд хараад байх өөрийнхөө сумыг шийдэж бодоход бол
нэг адуу төрүүлгээд юм уу нэг адуу аригчаа сумын алдар туяа завч байна. Энэ бол одоо нэр хүндэнтүүд одоо шиг уяачийн холбооны нэр сүрийг алдаж байна. Энэ задгаа улдаалганд медаль өгч байна. Дуртай хөнгөрчрөнгөөтэй төдөн медаль тавиад авч байна. Тэр хүн медаланд нь болж авч, хурданд нь болж авдаг байвал тэр хүн бас 5 сар солиход 5 сайж орж байгаа. Миний өөр юм бод. Тэрний хонд үнэн хүү хурдан гэсэн итгэлтэй хүнээс хурдан битүүр одоо арай хэдэн цаасаар татаа онгуудаа удантайгүй дахиад авбал болох л итгэж би санагддаг. Гэхдээ хүний юмыг би зааж байгаа гэдэг биш юм те. Тэгээ энэ дээр болоод хаад он дээр Батгүй ярьж байна лээ. Тэр юу оноо их хурдан гişүүн нэг ганц нэгэн хүн одоо миний дууснадлаа насаараа их хурдан инк юм билээ. Оячтын холбооны дарга тий. Тэр үнийг чи хэдийдээ морьш сайн мэдэхгүй, адуугаа сайн мэдэхгүй чи авах гэж ууралж байна. Хүн тэр үнийг өгсөнгүү гэж би ярьж байгаа гэдэг шиг өгөхгүй зөв гэж байгаа гэдэг шиг. Ер нь Батууг харин зөв дуусах гэж би ойлгосон. Тэгэхдээ бас зөв өгөхөд их учир би тэр хүн байдгасаасаа өгч бас хурдаад байгаа юм шүү. Харин бас одоо тэрийг яа тэр улс ард түмэн оюун ухаантай болгож идэх хөрхий бас байдаг юм аагууд авч үйдэг. Тэгсэн хэрний өөрөө адууны хазусыг мэдэхгүй байдаг. Ер нь миний өөр юм бол хүний юмар үйж одоо хол их хүнд асуудал. Өөр юмар одоо нэстэгмар шүйдэг бай айрыг төрөнд ороход хүний юмар өөр юмар уяа төрүүлэх хүний юмар уяа тавд орох хүний юмар тавд орсон мөрөндөө би илүү баярлалаа. Хүнээр мөр уйлаад тэгээд цолоо аваад байгаа та юу гэж ойлгодгоо. Яг өөрөө мөнгө цагаа гаргаад морь авчин л та. Тий. Энийг дээр бас юу гэж ойлгоо. Тэр хүн дээр бол хаад аван дээр би ч одоо өөрийгөө тэгсэнгүй гэж байгаа биш л дээ. Би ч одоо юу насаараа 50 жил морь оролдоод энэ улс энэ төр очиж оролцсон байвал бас нэг энэ цолыг бүгдийг авахгүй гэсэн тэр нэг араа барагтай нэг цолыг авчих болцол байсан. Өөрөөхөө биер 45 жил адуугаа өсгчөөд хөдөлмөрөө барчаад ийм хүн юу чаваагүй байхад морьныхоо зүсийг мэдэхгүй хүн мандаа уяа тод мандаа уяа чавна гэдэг одоо ямар байдгийг би бол уйсан хүнд нөгөөд гэж хэлнэ. Та зүсгээр түрүүнээс 2-3 ярьчих та энэ адууны зүсчдээр нь оролцоход нөлөөлөх үү? Нөлөөлөх адууны. Хонд улсад одоо айрагдд төрүүлсэн адууны 60% чөлөө 40% чөлөө дандаа хөрөн зүсмийн адуу байсан энэ судалгаа гаргасан байдаг. Зүс ер нь хурдхад ямар ч нөлөө байхгүй юу? Миний хувьд зүс ер нь урдхад нөлөө байхгүй байхад санддаг юм. Ер нь тийм нэг түрүүнийг ярьж байсан байгаль орчиндоо ухаантай хүйд олон хотогтой уралдадаг байж ихэд саарал адуунтай ээлтэж гэдэг юм уу, хөр адуунтай ээлтэж гэдэг юм уу. Тийм зүсмийн юмд бол харин байгаль бурхан тэнгэр уулварн дэлхий бас нэг тийм нэг тал гарч магадгүй тал гардаг юм шүү ажиглаад байхад уралцснаа бодоход. Хонд наадмын өглөөний үйл харна гэдэг шүү дээ. Тэгээ өнөөдөр ийм зүсмийн адуу ирэх юм байна. Бараа адуу, бүгэ адуу тэр ярьдаг. Тэр одоо зүгээр тийм домын шинжтэй юм байна уу? Одоо амьдралын бод үнэн байна уу? За ер нь сайн ажиллаж чадсан хүндүүд ер нь дом биш хамттай байхаа. Тэгээ одоо нь усууд болохоор үүд гэж ярьдаг юм. Дээдх ягаан судал, улаан судал дээр нь тогтсон тий нэг одоо энергичтэй туяагаар хинжидэг болов гэж би сандгийн дотор. Тийм надад бол заримдаа бодогддог. Тий. Тэнд нүүж байгаа үйл энд өнөөдөр уралт хадуун дээр ямар хамаа байдаг юм бол заримдаа бодогддог. Тий. Тэр тэгээд ирэхэд даван дээр өвд гэсэн хүн болоод тахаа даван дээр хамгийн уртаж гойдож харна. Тэр хүндэл мэдрэхгүй өгч байхад доорхнаа байж магадгүй. Та өмтөө юу? Та өмтөө юу? Одоо азамтай юу гэж гоё юу? Азам байж л одоо ингэж ийм сайхан төр улсынхаа сайхан энэвэл ард түмнийхээ эвэлийг аваад ийм сайхан хүндтэй ингэж азам гэжтэй яваагүй би өмтэй ямар ч одоо хүнээс дутуугүй өмтэй эр хүнтэй л дотор өөрийгөө дүгнж явдаг. Өвгөн уяач юу гэж хуучлагыг та сонслоо. Малчид бүгдээрээ мэрэгжлийн өрөмтгтэй болсон. Малчин гэдэг мэрэгжил эзэмшсэн болохыг төр өөрөө нотолсон хэрэг. Нотолсон бас хүлээн зөвшөөрсөн болохоор удахгүй малчтад ядаж цалингийн доод хэмжээгээр цалинжуулах байлгүй. Би хувьдаа мал маллаж байгаа хүн болгоныг малчин гэж хүлээн зөвшөөрч чаддаггүй юу? Харин хөрвж байгаа бол
би ингэж л малчин мэрэгжил эзэмшсэн гэдгээ өөрөө бидэнд дэндүү тодорхой тайлбарлаж өргөн олон түмэнд баримтаар баталж буй энэ юм. Энийг л хүн аймгийн алдарт уяачаас өөр алдаргүй харин хаанч хүлээн зөвшөөрөгдсөн уяач гэлдэг алдар хүндийн титэмтэй уяач. Энэ даруухан хүндлэл илүү дутуу чимэггүй цол оргил өндрийг өөрөө байлдан дагуулсны баталгаа бас нотолгоо. Даруу байх даанч сайхан даруулагтаа өсгсөн нь буурлуудын ухаан. Дарвч дардайн боловч бултаан гэдэг энэ буюу